Энэ жилийн үндэсний их баяр наадам хүн нүгүрэн байгуулагдсны 2221 их Монгол улс байгуулагдсны 806 үндэсний эрх чөлөөний хувьсгалын 101 ардын хувьсгалын 91 зил зэрэг түүхэн ойтой давхцаж буй юм а. Үндэсний их баяр наадмын тогтчил засвар худалдаа үйлчлэгийн салбар хорооны мэдээснээр Улаанбаатар хотны эд өрнөж буй зам засвар тогтчилтийн ажлуудыг наадмын өмнө дуусгахаар төлөвлөсөн байгаа юм а. Нийт 47 зам уулзвартай 12720 метр квадрат хэвтэй тэмдэглэл 1000 ширхэг тэмдэг хийж 38 замд 25000 метр квадрат урсгал засвар 6 гүүрэнд урсгал засвар орон сууцны хороолол дотор 20 км автозамын шинжилэл 22-ын товчоо чиглэлийн 10.6 км замын өргөтгөл шинжилэн ажиллаас 22-ын товчооноос Дархан уулз аймаг руу салдаг уулзвар хүртэлх 7 км замын хуучилтыг хийж дуусгахаар төлөвлөсөн байна. Салбар хорооны төлөвлөсөн ажлын бэлтгэл ажлын талаар шийдвэрлүүлэх асуудлуудын талаар танилцуулъя. За хиний ярилцанд одоо нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалт энэ 2012 оны тогтчлийн ажлын төлөвлөгөөнд дуусгагдсан. Тэгээд үндэсний их баяр наадмын өмнө хийж дуусгахаар төлөвлөж байгаа ажлуудын талаар одоо мэдээлэл өгье гэж бодж байна. За энэ нийтдээ бол 47 замд зам уулзалт бол 12720 квадрат метр хэвтэй тэмдэглэл 1000 орчим одоо тэмдэг хийн. Өөрөөр хэлбэл замын тэмдэглэгээний ажлыг бол одоо наадмын өмнө бүрэн дуусгана гэсэн ийм төлөвтэй байна. За нийт 38 замд 25000 метр квадрат урсгал засварын ажил хийж дуусна. Энэ бол одоо хуучин замуудын одоо нөхөөс гэж ойлгож болно. Замын одоо анх тайвны гүр, сонсголынгийн гүр, яармаг, зайсангийн гүр, арслантай гүр зэрэг 6 гүрний урсгал засварыг хийж дуусгана. За мөн орон сууцны хороол дотор бол нийтээ 20 орчим км автозамын шинчилэн ажлыг бүрэн хэд дуусгана. За 22-ын довчооны чиглийн 10.6 км замын өргөтгөл шинчилэн ажлаас бол 22-ын довчооноос цааш Дархны салдаг уулзвар хүртэл 7 км замыг бол одоо хүчилтэн хийж өргөтгөл шинчилэн хийж дуусгах ийм одоо байдлаар төлгөөтэй явж байгаа. Мөн Нарантуул худалдааны төвийн уулзар төмөр зам дээгүүр автомашин гардаг болох ажлыг энэ сарын 20-нд дуусгахаар ажиллаж байгаагаа ажлын хэсгийн тэн мэдгдсэн юм а. Худалдаа үйлчлэгээний хувь төв цэнгэлдэх хүрээлэнд гаргах 500 үйлчлэгээний цэгийн 60% нь хуушарын худалдаа байх юм а. Тэнд зөвхөн хоол хүнсний худалдаа гаргах бөгөөд гутал хувц, тоглоом, билег дурсгал, соёл ахуйн хэрэглээний бүтээгдэхүүн худалдаалахгүй байх юм байна. Өнөө жилийн улсын их баяр наадмыг нийтдээ 870 сая төгрөг багтаан тэмдэглэхээр төлөвлөсөн бөгөөд 28.3% наадмын бэлтгэл ажлыг хангах зардал 32.5% байр шагналт 27.2% зайлшгүй хийж гүйцэтгэх ажил зарцуулагдахаар тооцоолөгдсөн байна. Бүх одоо зохион байгуулах орооны гишүүдэд төсвийн давчоог тараасан байгаа. За тухайн салбар хороодод нь хороодын дарга нарт бол салбар хорооныхын төсвийн саналыг тусад нь одоо таа бүхэн тараасан байгаа. За ерөнд овчтой наадмын одоо төсөвт баяр наадмын зохион байгуулах салбар хороодоос ирүүлсэн санал болон баяр наадмын бай шагналын хэмжээ батлсан засгийн газрын 2010 оны 271-р тогтоолыг үндэслэн төсвийн салбар хороо зардлын нэр төрөл төсвөрөөр тооцож төлүүлсэн байна. За салбар хороодоос нийт тэрбум 457 сая төгрөгийн зардал гаргахаар санал ирүүлсэнийг холбогдох хууль тогтоомж, баяр наадмын зохион байгуулах зайлшгүй шаардлагад нийцүүлэн хянаж нийт зардлыг 870.9 сая төгрөгөөр үүнээс 218 сая төгрөгийг баяр наадмын үйл ажиллагааны орлогоор 380 сая төгрөгийг нийслэлийн төсвөөс 47 сая төгрөгийг өнгөрсөн жилийн баяр наадмын үйл ажиллагааны орлогын давалтаар санхүүжүүлэн за ингээд 120 сая төгрөгийн их үйлсүр дутагдж байгаа тул засгийн газарт асуудал оруулахар засгийн газрын тогтоолын төслийг бол боловсруулсан байгаа. За наадмын үйл ажиллагааны орлогыг тооцохдоо билээд зөвшөөрлийн үнийг өнгөрсөн жилээс нэмэгдүүлээгүй. За урдчилсан тооцоогоор гадны жуулчны та өмнөх оноос бага байгаа судалгааг үндэссэн билээ зөвшөөрлийн орлогыг 257.3 сая төгрөгөөр сурвалжлагчдын болон худалдаа үйлчлэгээний зөвшөөрлийн орлогыг 66.6 сая төгрөгөөр нийт орлогыг ингээ 323.9 сая төгрөгөөр тооцож төсвийн төсөлтөд тусгасан байгаа.
Түүнчлэн төв цэнгэлдэх хүрээлэнгийн иргэн тойрон 5000 орчим автомашин яа зогсоол бэлтгэхээр ажиллаж байгаа тус салбар хорооныхан хэлсэн юм аа. Хэрв ингэж чадвал цэнгэлдэх тойрсон автомашины зогсоол өмнөх жилийнхээс 2000 орчмоор нэмэгдэх юм. Урлаг соёлын салбар хорооныхны мэдээллээр энэ жилийн баяр наадмын нээлт хаалтын ерөнхий найруулагчаад урлагийн гавья зүтгэлтэн анх үеиг ажиллах юм. Баяр наадмын нээлт нь Монгол Улсын бүх үндэстэн ясны төлөөллийг оролцуулсан наадамчин олон нийт ард иргэддээ ёслол үзүүлэх гол агуулгатай байхаар төлөвлөсөн байна.